За сайн байцгаана уу. За 11-р ангид параллел ба перпендикуляр шулуун гэсэн сэдвийн бодлогоо төгсөн. За энэс нэг 3 бодлогыг тайлбарлаж өгье. За эхний бодлого маань энэ M-ийн P гэсэн 3 цэг өгөгдсөн байна. Тэгвэл A'д нь M-ийн P цэгүүд нэг шулуун дээр оршдог бол K-гийн утгыг бол гэсэн. За M-ийн P цэгүүд нэг шулуун дээр оршно гэдэг нь M-ийн шулууны налалт ийм байх юм бол тийм үү? Энэ P шулууны налалт ийм P шулууны налалт бас ийм гэдгийг харуулах ёстой гэсэн. Ингээс энэ P шулууны налалт бас ийм гэдгийг харуулах ёстой. За тэгвэл би M-ийн шулууны налалтыг болъё. За шулууны налалтыг бодох юм бол за хасгаар 2 тийм үү, хасах 6. За хуваах нь 3 хасах 1. За тэнцүү за ингэж нэмлээ энэ хоёр хасах нэмэх болно гэхээр хасах 6 хуваах нь за 4 буюу хасах 3-ны 2 гарч байна. За хасах 2-ны 3 гарч байна. За одоо энэ P цэгийн энэ P шулууны налалтыг олъё. За тэгвэл P цэгийн координат маань 6. За 6 энэ цэгийн 6 хасах нь хасаа 12. За K-аас хасах нь 3. За ингээд тэнцүү явуулах уу? 18 хуваах нь K-аас хасах нь 3. За эндээс энэ хоёр нэг шулуун дээр оршино гэдэг нь энэ хоёрын налалт тэнцүү гэсэн үг тийм. За эндээс юу гэж бодогдох вэ гэхээр за эндээс яаж бодогдох вэ гэхээр энэ хоёрыг тэнцвүүлээд юу болно гэсэн үг? K болно гэсэн үг тийм. Тэгэхээр 18 хуваах нь K-аас хассан 3 тэнцүү хасах 3-ыг хуваах нь 2. За ингээд бодлоо ийш бол 2-ыг пропорцоор үржүүлж өгөх юм бол 36. За эндээс 36 тэнцүү за хасах 3K дээр нэмэх нь 9 болно. За эндээс 3 ийш харах юм бол нэмэх 3K тэнцүү хасах 27. Ингээд K тэнцүү хасах 9 орж байна. За K хасах. За дараагийн одоо B-г батлая. За M-ийн P-тэй перпендикуляр бол K-гийн утгыг ол гэсэн. Тэгэхээр энэ хоёр шулуун перпендикуляр байна гэдэг нь налалтууд нь өржвөр хасах 1 гэсэн үг тийм. Тэгэхээр за M-ийн налалт болохоор хасах 3-ны 2 гарсан. Хасах 2-ны 3 гарсан. За өржих нь за NP-гийн налалт болохоор 18 хуваах нь K-аас хасах 3. За ингээд энэ хоёрын өржвөр бол хасах 1. За энэс K болно. Тэгэхээр энэ юу гэхээр 18-ыг хуваах нь K-аас хасах 3. За тэнцүү. За хасахаас нэмэхээр хасах нэмгээ үржүүлэх юм бол нэмэлт ихээр 2-ыг хуваах нь 3 гэсэн. Тийм үү? За энэс пропорцоор үржүүлэх юм бол 54 тэнцүү. За 2 K-аас хасах нь 6. За энэс 60 тэнцүү 2K гээд K тэнцүү 30 гарч тий. За энэ болохоор ингээд болцлоо нэгдүгээр бодлого. За дараагийн бодлого. Одоо за энэ болохоор ABC гурвалжны за AB ба AC талуудын дунджийг MP гэж. За тэгвэл A'д нь MP BC-тэй параллел гэж батлах хэрэгтэй. A'д нь тий параллел гэж батлах хэрэгтэй. Тэгэхээр ийм цэгийн координатыг олох хэрэгтэй. За ийм цэгийн координатыг яаж олох вэ гэхээр за энэ болохоор эхлээд x координатыг яаж олох вэ? За энэ ийм болохоор AB-гийн дундаж учраас дундаж цэгийн олох томьёогоор 3 дээр нэмэх нь за 3 нэмэх нь хас 2 хуваадаг нь 2. За ингээд 2-ны 1 гарч. За y координатыг олох юм бол за 6 дээр нэмэх нь хасах 1 хуваахан 2. За ингээд 5-ыг хуваахан 2 гарч.
За энэ ийм цэгийн координат тийм үү? За үүний адилаар p цэгийн координатыг олъё. За тэр бол x1 гэж байна. Тэгвэл x1 координатыг олох юм бол за А-ийн дундаж учраас 5 дээр нэмэх нь хасах 2. За хуваах нь 2. Ингээд за 3-ын хуваах нь 2 гарч байна тийм. За одоо y1 координатыг олъё. За тэгвэл 5 дээр нэмэх нь хасах 1. За 5 дээр нэмэх нь хасах 1. За хуваах нь 2. За ингээд 4-ийн хуваах нь 2 буюу 2 гарч. За одоо би m ба p цэгүүдийн ингээд координатуудыг олчлаа. За одоо m p b c-д параллел гэдгийг харуулахын тулд m p-гийн налал b c-гийн налал тэнцүү гэдгийг харуулах хэрэгтэй. За тэгвэл m p шулууны налалтыг олох юм бол тийм үү. За m p шулууны налалт болохоор за 5-ны 2-оос хасах нь 2. За мөн x координатаас x-ний хасах учраас 2-ны 1-ээс хасах нь 3-ны 2. За ингээд 5-ны 2-оос 2-ыг хасах юм бол за 4 гэхээр 2-ны 1. За одоо эндээс хасах юм бол хасах 2-ыг хуваах нь 2 буюу хасах 1 гэсэн үг тий. Тэгэхээр хасах 2-ны 1 гарч. За одоо BC шулууны налалтыг олох хэрэгтэй. За BC шулууны налалт бол гэдэг чинь 5-аас хасах нь 6. Тэгээд 5-аас хасах нь 3. Буюу тэнцүү хасах 2-ны 1. За тэгэхээр энэ хоёр тэнцүү гарч байгаа учраас тийм үү энэ хоёр тэнцүү байгаа учраас MP BC-тэй параллел гэсэн. За одоо би MP-гийн урд BC-гийн уртаас 2 дахин бага гэдгийг батлах ёстой гэсэн үг. За тэгвэл MP-гийн уртыг олох ёстой тий. Өөрөөр хэлбэл MP шулууны уртыг олох ёстой. За тэгвэл хоёр зэгийн хоорондох цай олох томьёогоор тийм үү. За энэ координатуудаа хасан томьёогоор бодох юм бол за MP-гийн координатыг болсон гэхээр за x-с хасах x1 гэхээр 2-ны 1-ээс хасах нь 2-ны 3. 2-ны 1-ээс хасах нь 2-ны 3. За 2-ны 1-ээс хасах нь 2-ны 3. За энийг квадрат. За нэмэх нь за одоо y координат нь хэд орсон бэ гэхээр 2-ны 5 буюу 2 гарсан. 2-ны 5 2. Тэгэхээр 2-ны 5 за хасах нь 2. За энийг квадрат тийм үү. Энд бол язгуур байгаа. За тэгэхээр эндээс бодох юм бол за 2-ны 1-ээс хасах 2 гарна. Хасах 1. Тэгэхээр хасах 1-ийн квадрат нэмэх 1. За нэмдэг нь за энэ болохоор 2-ны 1. За тэгээд 4-ний 1 гарч байгаа тий. 4-ний 1 буюу за язгуур доор 5-ыг хуваах нь за 4-өөс язгуур 2 гарах. За язгуур доор 5 хуваах нь 2 гарч. За одоо BC-гийн уртыг олъё. За BC-гийн уртыг олох юм бол за BC-гийн x координат нь юу арсан бэ гэхээр өөрөөр 5-аас хасах нь 6, 5-аас хасах нь 3 байх юм шүү дээ тий. 5-аас хасах нь 3, 5-аас хасах нь 6. За ингээд 5-аас хасах нь 3-ын квадрат. За өржих нь за нэмэх нь 5-аас хасах нь 6-гийн квадрат. За ингээд язгуур доор за 5-аас 3-ыг хасах юм бол 2, 2-ын квадрат 4. За нэмэх нь хасганы квадрат 1. Тэгэхээр язгуур доор 5. За эндээс харах юм бол BC-гийн урт гэдэг нь MP-гийн уртыг 2-оор жуулсантэй тэнцүү байна. Өөрөөр хэлбэл энэ 2-оор жуулах юм бол язгуур доор 5 гарна тий. За ингээд батлах хэвээр бодлого маань батлагдлаа гэсэн үг. За дараагийн бодлогыг за AB болохоор BC-д перпендикуляр бол К-гийн уртыг олох гэсэн. Тэгэхээр бас сая өмнөхтэй адилхан перпендикуляр учраас налалтууд нь дийн өржөөр хасах 1 гэсэн. Тэгэхээр AB шулууны налалтыг олох хэвээр. За AB шулууны налалт болохоор
0-аас хасах нь 2 гэхээр хас 2 k. За хуваах нь хас 3-аас хасах нь k. Хас 3-аас хасах нь k. За BC-ийн налалт. За BC-ийн налалтыг олох юм бол хас 3-аас хасах нь 0 гэхээр хас 3, хасах 1-ээс хасах нь хас 3. За ингээд тэнцүү хас 3-ыг хуваах нь 2 гарч ийн тий. Тэгэхээр энэ хоёрын үржүүр хасах нэг байх хэвээр. Тэгэхээр хас 2k хуваах нь хас 3-аас хасах нь k. За үржих нь хас 3-ны 2 тэнцүү хасах нэг байх хэвээр. За одоо энийг бодох юм бол за дээд нь болохоор 6k хуваах нь за 2-оор үржүүлчихээ хасах 6 хасах нь 2k. За тэнцүү хасах 1. За энэс хасах 1-ээр пропорцорч үржүүлэх юм бол 6k тэнцүү. За 6 дээр нэмэх нь 2k. За хаслаад 4k тэнцүү 6. За k тэнцүү 6 хуваах нь 4 буюу 3-ыг хуваах нь 2. Өөрөөр хэлэх юм бол k тэнцүү 1.5 гарч байна.